нэвтрүүлгийн хамтын зохион байгуулагч Pepsi бэ. Таарын соёлоо өрсөлдөгчд а гэхдээ одоо нэг тайзан дээр нэг нэгэндээ одоо бас төвшиг дэм болоод хамтдаа дүйтэлч дуулах гэж байна. Энэ санаа юу нэрхэн яаж гарсан бэ? Энэ санааг ерөнхийдөө бэлдэж байгаа хүмүүсээр багц хүмүүс хоорондоо ярилцаад багштайгаа ярилцаад бас хамтрагчтайгаа ярилцсан. Тэгэл шийдсэнтэй. Танилч үсгийн дуунд ерөнхийдөө авч үсэх юм бол эгвчлэн дүгээр дуулсан тийм үү? Дуулсан онцлогтой байт юм билээ. Тэгээ манай Nature Sound төвийн оролцогчид ерөнхийдөө бас ярилцж байгаа тэнд бас онцлогтой вэ гэд дүгээтүүдийг сонгосон байна. А энэ дүгээтүүд манай бол одоо багтсан манай үлзээ эхтүү хоёр манай дуучин Ариунагч Дэлгэрмөр хоёрын дуулсан Шүн дүндийн бүжиг гэдэг дуу сонгож дуулсан байгаа. Тэгээ ямар ч сан хоёр шавтай хоёр дуушинд нь амжилт хүсье. Цэцгийн дэлдээ алчур унгах шиг чамдан би хараа үлдээлээ. Сэтгэл минь зунаараа нэгдэр сэр байтаар сэрүү таатан гарах шиг. Сэтгэл минь зунаараа цэцгэл сэр байтаар сэрүү таатан гарах шиг. Чиний хари биби сүхөр дэндэрэгдээс олох бичүү сүрэхэнд чи хацраанаач харамжаг би үгэн шивлиде чамгаби үдирин үгүй жаргалын дуг нулмастан дуудах шиг задуу нас минь надад зөвшөөрлөө. Хайр минь хаураараа нэгдэр сэр байтаар хүний жаргалаас холдох шиг. онцлогийг харуулах үүднээс жүжигний дуу сонгосон байна. Чаргаагүй үлгэрийн өвөрт чамаа ган тэр мэрэл байна. Сахан
Үлцгийн хувьд бол болж байна. Ингээд яаж жоохон асуудалтай болчлоо. Болно. Эхний шатндаа гайгүй л байх шиг байсан чинь саяных дээр бол сандраад байгаа мó яагаад байгаа. Айхтар онгалж байна. Хөрөхгүй байна. Гэцүүхэн дууллаа. Гэцүүхэн бол сая тэр жүжиглэлт өөрсдөө тэгэцсэн юм уу? Хүн тавьж гисэн юм уу? Өөрсдөө ярилцж юм уу? Яг энэ нөгөө нэг жүжигийн киноны дууны онцлог тэр уугар амьсгал бий болох гэдэг үүднээсээ таяр бол тэрийг бол харин бий болгож чадлаа, босгож чадлаа. Тэгээ одоо тэнцвэлээ. За, ва 3 дугаар шатн дээр юм бол тэнцүүлж боломгүй байна шүү. Анхаараарай. За. За, амжилттай сайн бэлдээрэй. Чамд. За, амжилттай. Нэг зүйлийг хэлэхэд энэ хуульч хэрэгсэж гэдэг мэдрэгдлээсээ би яг үнийг хэлэхэд одоо юм байл. Урагдсан байна. Нэг жоон тоог юм. Одоо энэ дуул хурлагт хитрхийд оролцоод одоо ингээд өөргөө сариад гэхдээ гихмитэр л явж байна да.